юу money card. Мөнгө бэлдээд авна. Атас чинь юу money card-аар явдаг болсон шүү дээ. Карда ингээд авна. Юу? Юу money card авъя. 10000 гар тэмдэг үү. Тэм энэ хөдөлгөснөөс үү. Нийслэл Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа хэн бүхэн нийтийн тээврийн унаагаар дэлхийн жишгт нийцсэн үйлчилгээ болох автобусанд картаар зорчих боллоо. You money card.